Сайн байцгаана уу? Гэртээ йога хуудсны байна. Йог хийж сурцгаая гэж гаргасан 12 дугаар сарын мад хөтөлбөр өнөөдөр 21 дахь хоног дээрээ явж байна. За, аливаа зүйлийг нөгөө 3-7 хоног буюу 21 хоног татаад хийхээр тэр зүйлээд мад ингээд дадал зуршил болоод бид маань ингээд үлдчихдэг гэж одоо ярьдаг тийм ээ. За, тэгвэл яг өнөөдөр та бүхэн өнөөдрийнхөө хичээл буюу хоргуужүүлэх йог гэсэн хичээлийг үзээд тэгээд одоо таны өнөөдрийг хүртэл таталгүй хийж чадсан бол одоо йог гэдэг зүйл таны амьдралд ерөөхдөө ингээд хөвшил болох үндэс суурь тавигдж байгаа гэж үзэж байгаа. За, тэгэхээр хэрвээ та бүхэн одоо йогийг өөрийнхөө амьдралын хэв баялт ингээд дадуулаад эхлэх юм бол таны одоо нөгөө эрүүл байх те эрүүл сарвал сайхан амьдрах тэр урьдчилан сэргийлэх маш том алхмаа та хийчихэж байгаа гэсэн. Тэгэхээр юм болгонд ингээд өгдөөд ч юм уу те одоо биеийг тавгүй байдалд оруулаад сэтгэл санаагаа зовоогоод авахгүй тэрнээс урьдчилан сэргийлээд явах арга одоо туршлага та одоо олж авчина гэсэн үг. За, ингээд өнөөдрийн маань сэдв болохоор хоргуужүүлэх яв гэж сайн хэлсэн тийм ээ. За, хоргуужүүлэх яв гэхэд бидний одоо хоол боловсруулах эргэцэн системүүдийн үйл ажиллагааг маш гоё дэмжиж өгнө. Тэгээд тэр нөгөө удаан ингээд одоо удцсан ийм хор бохирдол одоо бидний хөвлий гэдэгтэй. Тэгээд судасны хан гэдэг ерөнхийдөө бидний одоо би мах бодоос гадна бидний одоо оюун ухаанд ч гэсэн маш хэмжээний тийм одоо буруу мэдээллүүд ингээд хадгалагдсан байдаг. За, буруу гэхээр ийм одоо сөрөг таник дарангуулсан мэдээллүүд маш ихээр одоо тийм ихтгэл өнөмшлүүдтэй одоо айдас ч гэдэг юм уу те. Тэдгээр зүйлүүд ингээд бидний оюун санаа бие махбодод яг ингээд зэрэг оршиж байдаг. За, тэгэхээр өнөөдөр яг тэр болгоныг сайхан цэвэрлэх өдөр байгаа. Тэгээд өнөөдрийнхөө хичээлийг дуусаад та маш гоё одоо нөгөө 21 хоног хоногоо дуусгах чаа гэсэн үг шүү дээ. Ингээд одоо йог гэдэг зүйл маань таны өдөр тутмын дадал хөвшил болно гэдэгт би одоо эргэлзэхгүй байна. За, ингээд өнөөдрийнхөө хичээлийг эхлүүлгээ. Хичээлдээ дутаа барих. За, өнөөдрийн хичээл нь завилгаа судлаа эхлэе. Өөр тэгтэлнээр сайхан завилт суугаа. Тэгээ сайхан өндөр цих суугаад өгн ураг цих болгоод айж ухаан өөрийнхөө ахар сүлийг сайхан суллаад тайвшруулъя хашаага. Тэг ахар сүлийг сулланга харин толгоо хүзүүгээрээ дээшээ ургана. Тэгээд ходоод хөвлийгээ идэвхтэй татчих. Тэгээд тохоогоо сайхан тэгшлээд те чим муудраа барьж болно. Өчигдрийн хичээл дээр заасан байгаа өмнөх хичээлүүд дээр ч дурдсан байгаа. За, ингээд морон хүзүүгээрээ сайхан өндөр цих суугаад эчээнээ тайвшруу. Тэж дөрөв амьсгал аваад гаргая. Өнөөдрийн маань хичээлийг жирэмсэн ээжүүд маань хийхгүй. Маш гоё өтөвтэйгээр хөвлийн ходоодыг татгшин татчих өгнө. Тэгээд гоё цээжээ дүүртэл амьсгалж өгнө. За, зарим хүмүүс маань амьсгал авахдаа цээж нь бүр ингэж хөдлөөд идэхтэй ингээ мөр цээжтэйгээ хамт ингээ амьсгалаад идэхтэй. За, та яг одоо тэгж амьсгалж байгаа юм бол тайвшраад мөрийг суллаад тэгээ аль болох мөрийг хөдлөхгүйгээр амьсгалаад үзээрэй. Дахиад дор бүрнээ 5 амьсгал аваад гаргая. Яг өөрийнхөө анхаарал хэлтэр 2 хавирган дээр нь те биеийнхаа хавир одоо хойдлын хэсгийн хавирга уртлын хэсгийн хавирга яг тэр хойд уртлаа сайтар ажиглаж байгаа хоошоо урагшаага зэрэг тэлхүүцээр амьсгалах гэж хичээгээрээ. За, тайвшрий. Нүдэн айсан бол зөөлхөн нүдийг нээгээд тэгээд гарыг суллаа. За, одоо айж уух амьсгал аваад хоёр гараараа хоёр тишээгээ сунж үгэй. Маш гоё идэвхтэй сунаад тэгээд амьсгал аваад хоёр гараараа дээшээгээ мөрийг доошдуулангаа гараараа дээшээ сунж үгэн, тийм ээ.
Тэгээ хоёр гар нийлээ буцаад буулаа. Дахиад амсуулаа аваад хоёр гараа идэвхтэй яг хоёр тишээ түлхэж байгаа юм шиг. Тэгээ дээшлүүлээ нийлүүлээ амсуул гаргаад буулаа. Дахиад амсуул авлаа. Гаргаад доошоо. За баруун гарыг хажуудаа тавиад хажуугийнхаа булчингуудыг сайхан дэлгээд сунгаад нээгээд үгүй те амсуул аваад гар дээшээ суналаа. Зүүн гар дээшээ амсгал гаргаад хажууд тишээ. За жоохон амсгал гаргаад хажууд тишээгээ буулгаа. Баруун гар дээшээ нөрглөө. Мөрийг гой холдуулж аваад гараараа идэвхтэй дээшээ сунж үг те. Тэгээ амсгал гаргаад хажууд тишээ. Аа жоохон амсгал аваад өндөлөө. Баруун гарыг баруун талдаа тавиад амсгал аваад зүүн гарыг дахиад өрлөө. Амсгал гаргаад баруун тишээ. Яг энэ хажуудлынхаа булчингууд маш гоё сунгаад өг. Гарынхаа үзүүр хүртэл ингээд тохоогоо тэгшлээ. Бүр маш гоё өтөвтэйгээр сунгаад өг. Аа жоохон амсгал аваад өндөлөө. Зүүн гарыг тавьж байгаа. Яг тэр баруун гарынхаа үзүүр хүртэл сунаад тохоог тэгшлээ. Амсгал аваад дээш нь сунглаа. Гаргаад зүүн тишээ. Мөрийг сайхан хоошлуулга гарын тохоог тэгшлээ. Үзүүрээрээ сунна тэ. Тгээ хажууд тишээ. Амсгал чигэд за жоохон буулглаа. Аа жоохон хоёр гарыг хоош нь явуулаад хойноо гараа хасарчих. За зарим хүмүүсийн хойноо гар нь хүрдгүү те гэх юм бол ойрхон уяач юм аваад гартаа ингээд барьчмаар зүйл авч барьж агаад тэгээд амсгал аваад яг энэ уяага хоош нь ингээд явуулаад. За хэрвээ уяаны шаардлагагүй гар нь үрж байгаа бол гараа сайхан хоош нь чартлж байгаа. Тэгээ цээжиг дэлгээд хоошлуулаад. Амсгал авч гарахдаа урагшаагаа тонгоогоод яваад тэгээ гарыг өргөлөө. Аль болох духыг матрас руу оруулаад гарыг дэж нүргөөд. За жоохон буцлаа. Зөөлхөн гараа суллаад урагш нь авчиж тавилаа. За одоо сайхан хоёр хажуугаа сунгацсан тийм мөрөөрөө хөдөлж байгаад урагшлаад нилээн сайхан урагшлаад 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 гарыг урагш нь сунгаад өгнө. Тэгээд духруу тухайн матрас руу ойртуулаад за анхаарах зүйл нь энэ өгзөгч матраснаас хөндөрөхгүй шүү. Айл болох хоошоо өгзөг рүүгээ дарангаа тэгээд гарах гараараа урагшаага сунна гэсэн. Тэгээд толгойг бүр сул хайчих. Толгой сул гар урагшаага явсан хийвэрээ. За энэ ч нэг 3 амьсгал амьсгалаа. Гүнзгий сайхан амьсгал аваад гаргаад. За жоохон буцлаа гараараа билүү ойртуулаад. За тэгээд аа жоохон дөрөв хөллөд ширээ байрал дээр ирчих тий, дөрөв хөлмаар биш дөрөв мөчмөр ширээний хөл болж байгаа тий, тэгээд нуруу зүгээрээ сайхан сунаад хөвлийн гинцийг дутгшин татаад идэвхтэй маш сайхан ширээ болж үг. За ширээ байрал дээр үнээ муур тасглаа явъя. За үнээ муур тасглыг явахдаа одоо тойрол. За яаж тойролох вэ гэхээр зүүн өгзгийг хажуу тийш нь болгоод толгоогоо зүүн тийш нь эргүүллээ. Тэгээд яг өгзөг толгой хоёр ч нь ойртож байгаа юм шиг хажуугийн булчингууд чи ингээд шахагдаж байгаа. За яг ингэж хагаад одоо амсгал авахдаа хотоо доошоогоо ходоо гинзээ хаяад тэгээд гилжийсэн хэвээр хотоогоо тэгээд өгзөг чинь дунд руу гарлаа, толгой дунд руу гарлаа. Одоо эсрэг тал руу. Баруун тишээгээ өгзөг толгой хоёр ч нь ойртоо. Одоо бүхтийн амсгал гаргаад мууш бүгдийгөө хүүсний харуу хараад за яг ингэж тойр юм гэсэн. Амсгал гаргаад толгой баруун тишээ өгзөг баруун тишээ амсгал гаргаад маш сайхан бүгдийж аваад хүүсний харуу гарч өгнө. Амсгал аваад за яг энэ мэтчлэгээр тойроод 3 удаа.
За эхлээ зарим хүмүүс ивэ болдгүй. Зарим нь болохоор айгүй ихтэйхэн хийчдээ. Тэгээд ивэ болохгүй бол танаа цоолтгүй нэг тэгээд төхүүлээд хийгээрэй. За одоо эсрэг тал руугаа. Зүүн өгзөг толгой ойртлоо. Амьсгал аваад үнэ байрлал гаргаад эсрэг тал руугаа гээд тэгээд яг ингэ тойруулаад байна. Толгоо эргэж өгч байгаа тийм. Толгоогоо яг толгоогоор өгцгөр тойрог зурж байгаа юм шиг. За одоо буцаагаад ирлээ. Одоо ингээд нэг тийм нуруу ингээд биеийн хамаг гой чилээ гарсан юм шиг аюугай мэдрэмж төрнө. За буцаад ширээ байдлаар ирж байгаа тийм. Одоо энэ чэнэс хойтлогоо үлбий дээр гიშгэж агаад өгцгөө дэж нөргөөд доош харсан хоргоор юм. Маш гой өгтгэр ноглож байгаа гинц 3-2-ыг ойртуулад. Тэгээд толгоогоо суул хайчих. Амсгал орч гараа дал мөрөөрөө дараад өгцөг дээшгээ. Одоо өсгийгөө нэг нэгээр нь хоошоогоо педал дээр гიშгэж байгаа юм шиг хатраас руугаа гიშгэж өгн тийм ээ. Толгоо маш госвол. Айжгүй хоёр гарынхаа дуу тавлаа. Амсгал гаргахдаа урагшаагаа зөөлж алхаад, алхаад, алхаад хоёр хөлөө гарныхаа дотор талд татаа санаа байдал дээр ирэх үсээр хөлөө нийлүүлээд өлмийг нь нийлүүлээд өсгийндээ ялангуй зайтай тий. Тэгээд гидси гоин дээр нүрийг шилбрүүд толгоо хүзүү сул гар сул. За энэ ч нэг сайхан амьсгалаад байгаа юм байна хаа. Амьсгалыг хаахгүй айч хөндөлөө. Нуруугаа бүгдийлгөө дээшээ өндөгөө цээжийг дэлгэж агаад урагшаагаа хараад гарын алхыг урагш нь харуулад тайвш гэж байна. За үргэлжлүүлээд нарны мөрөглөө хийн. Амьсгал аваад мөрийг доошлуулангаа хоёр гарыг дээшээ суунглаа. Амьсгал гаргаад үртгийчүүд нуглаад доошоо яваад хоёр гар хөлийн хоёр талд нүүр шилбрүү. Амьсгал аваад дуруу үзгөр урагшаа суунаар аваахаа. Амьсгал гаргахдаа хоошоогоо өвдөглөөд ширээ байрлал. Амьсгал авахдаа хотоогоо дүнээ. Амьсгал гаргаад хоошоогоо доош харсан бохоо тий. Тэгээд аль болох одоо хоёр өвдгийг хоёулангийн нугалж агаад өсгийг нь хоошоо гიშгээд нугалж агаад өсгийг нь хоошоогоор гიშгээд даал мөрөөрөө сайхан даарч өгөрөө. Мурууг сайхан сунгаж өгөн. Тэгээд яг төрөнийхөө өвдлийг өсгийг хоошлуулаад өргөлөө доошлууллаа, өргөлөө доошлууллаа. Айл бол үсгийг матрас руу ойртуулаа л гэсэн. Хэрвээ нуруу бүхтийгөө дарах юм бол эхлээд нуруу сайхан сунгана тий. Тэгж ягаад дараагийнхаа өвдөл рүү орно шүү. За, амьсгалаад хоёргоор дуудаллаа. Амьсгал гарахтаа урагшаагаа том болгаад эсвэл хувсалж алхаад тэгээд амьсгал аваа нуруу зүг рүү урагшаа суллаа. Гаргаад нүүр шилбэрүү. Өгцгийг дэж нургоод өг. Амьсгал аваад хоёр гараараа сунаад тэгээд дээшийг өндөлөө. Гаргаад хоёр гар зүрхний урд. За, хоёр дахь тойрог амьсгал аваад хоёр гар дээшээ сунлаа. Гаргаад өвдгийг нуралж агаад хоёр гараараа сунаад доошоогоо бүхэлөө хоёр гар хөлний хоёр талд нүүр шилбэрүү. Амьсгал аваад нуруу зүг рүү уршаа сунлаа. Гаргаад хоошоо одоо баан зорилл. Том алхаад хөп баан зорилл. За нэг 10 тоон барьчи те. 10 9 8 7 6 5 4 3 2 1. За ажихгүй өвдөглөө. Амьсгал аваад тэрэж урагш нь явуулаад жингээ урагш нь шилжүүлээд амьсгал гарахтаа доошоогоо сунагаад хөвтлээ. Дуух матрасн дээр. За одоо хоёр гарыг биеэсээ жоохон холдуулж агаад амьсгал аваад буруу үзүүрээ сайхан дээшээ сунаад дээшээ харлаа. Амьсгал гаргаад дуух матрасн дээр. Гарыг буулгая. Дахиад одоо амьсгал авахтаа гарынхаа өндөгнүүд дээр газар тавьж агаад хүчтэй дарахгүй хөнхөө дарж агаад амьсгал аваад
Нуруу зүгээр дээшээ сунлаа. Дээшээгээ харч үгүй. Одоо энэ дээр чанга дарахгүйгээр тэ тохог ерөөсөд тэгшлэхгүйгээр тэгээ дээшээ орно гэсэн үг. Хойшоо хөлөөрөө сунаад үг. Мөрийг сайхан суллаад үг. Заа тох матрас нэр. Одоо гарыг өшөө тохог ин тэгшлээд урагшлуулчих. Тэгээ зүгээр хөнхөн юу газар тавиад үг. Тэгээд амсгал аваад өндөөлөө. Дээшээгээ хараад үг. Одоо хамаг юу чин жим чин яг ходоод хинхээ дээр ирж байгаа. Тэгээ хөлөөрөө хаашаа жигээд тэгээ аль болох гар дээр амарч жин ирэхгүйгээр дээшээгээ өргөө өргөдөг. За ажимхан зүүн чихэн дээр амгая. Бүх биеийг суллаад үг. Амсгал аваа дахиад өндөөлөө. Хоёр гар хөкөө үрж байгаа тий. Тэгээ бих бүх жин чин хөвлий дээр ирж байгаа. Хоошоо хөлөө нийлүүлээд жингээ дээшээ гарч үгүй. Амсгал гаргаад баруун чихэн дээр аврыг. Амсгал авч гаргаад сайхан тайвшираад аваарай. Айж ахаа хоёр гарыг мөрнийхөө хавлдаа доор одоо авчирна. Тэгээд аль болох гар дээрээ дарахгүйгээр нурууныхаа булчин ашиглаж аваад амсгал аваад дээшээ өндөглөө. Хоошоо өсгий үлмийн нийлсэн тэгээд жийсэн байгаа. Тэгээ дээшээ гараараа, дээшээ гараараа. За, жинхэнэ дух матрас дээр. За, одоо хойлынхаа үлмид дээр гişгээд өвдгөлж байгаад нуруу хүзүүгээ маш гоё идэвхжүүлж байгаа, хөвлийг татж байгаа тавсгал аваад дээшээ сунагаад өндөглөө. Хоошоогоо үлмид дээр гişгээд баг цайрлал. За, одоо айж амхан хоёр тохоо булгаад хөп. За тэгээ хоёр гараараа хоёр гараа хасарчих. Амсгал авч гарахдаа баруун өгзөг баруун тишээ буулаа. Амсгал аваад баг зориллал. Гаргаад зүүн өгзөг зүүн тишээ буулаа. Амсгал аваад өндөлөө. За хоёр хөлөндөө баг зэргийн зай авчих хойшоогоо. Тэгээ амсгал авч гарахдаа нөгөө тохооны чинь гадны ирмэг, дотны ирмэг газар хүрлээ. Тэгээ өгзөг доошоогоо амсгал аваад өндөлөө. Гаргаад эсрэг талдаа. Дахиад амсгал аваад өндөлөө. Гаргаад эсрэг талдаа. Амсгал аваад өндөлөө. Гаргаад нөгөө талдаа. За, жоохон амсгал аваад өндөлөө. Эмжинэ 2-3 амсгал барий. Амсгалаад аваарай. За, зөөлх амсгал авч гарахдаа өвдгөллөө. Тэгээд хоёр гараараа тулаад хоошоогоо өвдгийг нийлүүлж хагаад хүүхэд байрлал оръё. Дух матрасн дээр. За зөөлхөн толгоо хөндлөгөөд хоёр гараараа төрж байгаа тохоошоо өгцгийг өргөөд доош авсна хоргоор. Амсгал авлаа өндөлөө гаргаад доош авсна. Хүзүү толгоо сул өгцгийг өндөрт өргөөд болж үл өгцгийг тэгшлээ дуруу үзүүгээрээ даал мөрөөрөө доош дарж өг. Хүзүү сул. Айн чапа хоёр гарын дуу тарлаа. Амсгал гарахтаа одоо том алхаад хоп хоп тэгээд дахиад амсгал авахтаа нуруу зүгээр урагшаа сунж өгнө гаргаад нүүр шилхэв. За хоёр гараараа сунжаад амсгал аваад айж өгнө дэше өндөлөө. Гаргаад хоёугаар зүрхний урд. За айж өгнө өөрийгөө ажиглаад тайвш. За одоо айж амхан хоёр гараараа дахиад дэше сунлаа. Амсгал гаргаад өвдгийг нуглаа. Доошоогоо хоёр гар дэлхийн хоёр талд нүүр шилбрүү. Амсгал аваад уруу зүгээрээ сунлаа. Гаргаад хоошоогоо баан зөөлөл. Амсгал авч гарахдаа өвдөглөө доошоогоо сунлаа. Дух газар. За амсгал аваад айж амхан мөрийг өргөөд тэгээд толгоо яваа. Могоо байрлал дээшээ гарлаа. Гаргаад дух матрасн дээр.
хойшоо гараа суллаад гарыг хойшоо сайхан сунгаад үг. За тэгж жагаад гараа одоо юуныхаа доогоор оруулна. Биеийнхаа доогоор хоёр чихчэн хуруугийн нийлүүлээд урд нь хийжсэн тэгээ энэ тасгалыг. За тэгээ ирүү дээрээ тулж агаад зүүн хөлөө жийж үг. Тэгээд баруун хөлийг дээш нь өргөлөө. Амсгал гаргаад суллий. Дахиад одоо зүүн хөлөө дээш нь өргөлөө. Амсгал гаргаад суллий. Одоо хоёр хөлийг хоёулангийн дээш нь өргөе. Хөөп. Маш гоё идэвхтэй өргөж өгнө. Ирүү газар хүрсэн байгаа. Тэгээ хөлийг дээш нь өргөөд өгөөрэй. Өршөө дээш нь өргөөд өг. Амьсгал жигэд амьсгалаад байгаа юм байна хаа. За, чөнхөн болглаа. Зөөлхөн гараа суллаад матаас доогоор гарга. За, тэгээ баруун чихэн дээр амраад гараа ажиглаарай. Бүх бис бол. За, дахиад нэг тойр хийчих. Ирүүн дээрээ тулж агаад хоёр хорыг чихчээ хуруугийн нийлүүлээд алган доошо харсан байгаа тийм. Тэгээд тохоог тэгшлээд зүүн хөлийг жийж агаад за юу вэ? Хоёр хөлөө хоёулангийн нийлүүлээд тэгээд дээш нүргэе. Хөөп. Аль бол хөлмийг нийлүүлээд тэгээд дээш нүргөөд агаар идэвхтэй дээш нүргөөд үг. Гарын дээр маш гоё даралт ирж байгаа. Нуруу хүзүү маш гоё идэвхжиж өгч байгаа. Биеийн нурууны доотлын хэсэг маш гоё идэвхжиж өгч байгаа. За, жинхэнэ болглоо. Гарыг суллаа. Алгын дээш нь харуулаад зүүн чихэн дээр амрая. Бас хаан суллаа, амсгал авч гаргаад тайвшрий. За, одоо жинхэнэ хоёр гарыг мөрнийхөө харалтаа доор хавчраад үлмий дээр гიშгэж агаад өвдгөлж агаад амьсгал аваад дээшээ сунагаад өдөлөө амьсгал гаргахтаа хоошоогоо доош харснах уу. Амьсгал авч гараа сайхан дал мөрөөрөө доош дараад тэгээд хоёр гарынхаа дуу тарлаа амьсгал гаргахтаа өгшөөгөө том болгаад хөөп. Оп. Тэгээд хоёр гар шилбэн дээр амсгал аваа муруу зүгээр урагшаа сунлаа. Муруу маш гоё тэгшхэн хөвлийг одоодоо дотгш нь татж өгнө. Тэгээд амсгал авч гаргаад өвдгийг чүд нугалж аваад гинц гурван нүүр шилбэр рүү шилбний хараас барьж аваад нүүрэ шилбэр рүү сунгаад. За, мөрийг хоошо татгаа толгойг зүгээр маш гоё суллаж өгнө. Тэгээд нүүрэ шилбэр рүү ордуулаа. Өвдгийг гоё дээш нүргөөд. За, жоохон суллаа. Хоёр гарыг сунгаж агаад амьсгал аваа дэшиг өрдөлөө. Гаргаад хоёугаар зүрхний урд тавьши. Өөрийгөө ажиглаад юрдийн гүнзгий амьсгал авч гаргаад гарыг зөөлхөн болглаа. Нүдийг нээж үгүй. За, одоо хоёр гарыг зүрхнийхөө урд хавсраад амьсгал аваад зүүн хөлийг хоошно. Үлмийг нь сайхан жийж агаад нэгэ тавьчих. За, амсгал авч гарахдаа хоошоогоо жийгээд толгойг зүгээр урагшаа сунгаад үлмийгөө хоошоо жийгээд үг. Тэгээд энэ барьлаа. Аа, чухал амсгал аваад буцлаа. Өвдгийг өөрлөгөө одоо дээш нь өргөж өгнө. За, тэгээд хөлөө үлмийгөө ээтэлж жагаад хоёр гараараа юугаар барьж өгнө. Шагаанаасаа бариад. За, тэгээд өвдгөн тушаанаа тавиад. Тэгээд хоёроо зүрхний урд амьсгал авч гаргаад хоошоо сууж өг. За, одоо энэ чэнээс амьсгал авч гарахдаа зүүн тохоогоо тахаа руу ойртуулна. Тахаан дээр хөрчих юм бол маш сайн. Тахаан дээр хөрөхгүй байх юм бол өөрийгөө мушкаад эндчэнэ байна гэсэн үг.
За жоохон суллаа. Амьсгал аваад өндөгөөд дахиад хөлөө дээш нь татаад хоёр гараараа өвдөгнийхөө доорх доохон талаас бариад өөрлөг ойртууллаа. Маш гоё итгэвчтэй өөрлөгөө татаад өгнө. Амьсгал авч гаргаад энэ чэнэ тавьшив. Яг өвдгийг өөрлөгөө итгэвчтэй татсан хിവэрэ энэ чэнэ тогтно гэсэн үг тийм. Тэгээд нэг цэгийг гоё ширтэй харцыг тогтоогоод өгнө. За одоо зүүн гараа вообще баруун гараа зүүн хөлнийхөө гадна талаас нь барьж агаад амьсгал аваад муршиглаа. Тэгээ нэг бол гараа ташаан дээрээ тавьж агаад мөрийг хоош нь зүүн мөрийг хоош нь явуулаад өгнө гэсэн үг. Бүр болмоор авах юм бол гарыг сунгаад за тэгээ зүүн гарынхаа үзүүлэлтөө орч өгнө. Амьсгал авч гаргаад эчээнэ тавьш. Амьсгалаад гараа. За жоохон буцлаа. Хөлийг дахиад нэг өрлөгөө татаад амьсгал гаргаад зөөлхөн буулгыг тайвшив. Хоёр гарыг суллая. За дахиад хоёр гар зүрхний урд эсрэг талдаа хий. Зүүн үл дээр жингийг шилжүүлээд баруун үлийг хоош нь сайхан үлмийг инжигээд. За амьсгал авч гарахдаа баруун үлийг хоошоо жингээ цээжиг доош нь буулгаад доотлын өвдөг тэгшгэн ер нь хоёр хөлийн өвдөг хойлоо тэгшгэн. Хоошо жингээ толгой бүгд зүгээр ургаад өөр. Харц тогтун. За жоохон буцлаа. Хөөп яваа. За тэгээ өвдгийг нуглаад өрлөгөө татна тий. Харц тогтун. Өвдөгнийхөө доохон талаас хоёр гарыг чагтлж агаад амьсгал авч гаргаад өвдгөө өрлөгөө татаад. Айл болох хавирганыхаа гадна талаар өвдөг гоёыг оруулаад тэгээд сугарууга өвдгөө ойртуулаа татаад өгнө гэсэн үг. Доотлын өвдөг тэгшгэн тэгээ хөлийн өөрлөгөө татаад байгаа. Хажуу талдаа хантаа хийж болно тий, хан сайхан түшиж байгаад хийж болно. Тэгээ сайхан харцыг тогтоогоод амьсгалаад тайвшираа. За одоо баруун гараа юу вэ? Хоёр гараа шагаарууга явуулжгаа ташаага дийлгэлээ. Тэгээд хөлийнхөө үлмийг эд дийлгэж хагаад гойныхаа хавцаа энийг авчиад тавьчин тий шагаагаа. Тэгээ амьсгал аваад өгцгөөрөө хоошоо сууж өгнө. Хоёр гар зүрхний урд. Амьсгал авч гарахдаа бие мушгаад тохоогоо баруун тохооныхаа гадна талд тавьчих. Тэгээ хоёр гараа нийлүүлээ цээжиг мушгиж өгнө. Хэрвээ гар тохоонд хүрэхгүй тохоо уулд хүрэхгүй байх юм бол инженэ бариад тийл болох мушгаад өгнө гэсэн үг. Амьсгалаад агараа. За болмоор болох юм бол тохоо тохооны гадна талд тэгээд явуулах гэсэн үг. Харцаа тогтоон дээшээ харах гэж яарах хэрэггүй. За тайвши. Зөөлхөн буцаад хөлийг болохгүй тийм ээ. Дахиад хөлнийхөө өвдөгний гадна талаас нь барьж агаад тэгээ өөрлөгөө сайхан тултална. Тэврээд өгнө. Өвдгөө. Бааш гоё өтөхтэй тэврээд өөрлөгөө ойртуулад шахаад. За одоо зүүн гараа баруун хөлнийхөө гадна талаас нь бариад тэгээд нэг бол гар ташаан дээр баруун гар чинь баруун ташаан дээрээ тэгээд баруун мөрийг хоош нь явуулаад байна гэсэн үгтэй дэлгээд бүр болмоор авах юм бол баруун гарыг хоош нь сунгаад тэгээд үзүүлэн харж өгнө. Хоошоо харж өгнө гэсэн үгтэй маш гоё цээжиг дийлгэж өгнө. Тэгээ мөрийг аль болох хоошоо явуулаад байна. За буцъя. Зөөлхөн гарыг буцаагаад хоёр өвдөгнөөсөө өвдөгнийхөө доотлоос тэрвэрлээ. Сүүлчүүдэ хөлөө өөрлөгөө маш гоё идэвхтэй татаад тэгээд зөөлхөн буцаагаад буулгаж өгье. За хоёр гарыг буулгаад үлмийн өсгөр рүүгээ жингийг шилжүүлээд урагшаа хоошоо болоод хөлөө ажиглаад үзье. За тавьшив. Татаа санаа байл дээр ирж цогсоод цахан гүнзгий амьсгал аваад гаргая. За чинь хоёр гарыг дээш нь сунглаа. Амьсгал аргатай өвдгийг хоош нь явуулаад санал байдлаар сууж өгнө.
Ерөөсөө жин яг ингээд хоошоо шилжээлээ. Өгцөгч нь хоошоогоо яваад хоёр гар чинь идэвхтэй дэ шиг сунаад. За одоо хайж уу хоёр гарыг хөлийн хойш талд тавиад өгцгийг өргөөд нүрийг шилжүү. Амьсгалаа буруу зүгээр ууша сунлаа. Амьсгал гарахтаа хоошоогоо баруун хөлийг хоошоогоо том хичин тавиад. Тэгээ өгдгийг тавилаа. Үлмийгөө хоош нь чигээд амьсгал аваад хоёр гар ташаан дээр. За уртлын хөл чинь дээшээгээ 90 градус хитрхи те ойрхон тавьцсан одоо ингэсэн сууж явах юм бол гарыг тавьжгаад үлмийгөө өвдгөө өшөө хоошлуулад. Тэгээд яг энэ уртлынхаа тавхад дээшээгээ 90 градус болохоор зай аваад те амьсгал авч гаргаад ташаагаа сайхан доош нь суллаад. За хаадлихаа үлмий дээр гიშгэн. За одоо хайж ухын гараараа түшж байгаа хойдлынхаа үлмий дээр гарлаа. Үлмий дээр айл болох тултлын гараад өг. За тэгээ болохоор арах юм бол айж ухын дахиад хоёр гарыг ташаан дээр тавиад цэжиг дэш нөмрлөө. Тэгээд доошоо сууж өг. Хангалттай үлмий дээрээ гарцсан бол хоёр гарыг цэжнийхаа урд хавсарч агаад амьсгал авч гарахдаа мушгаад баруун тохоочин зүүн гоин дээр амьсгал аваад гаргаад хажуу тишийг арч үгүй. Хойдлынхаа үлмий дээр маш сайн гараад өсгийг өргөөд өгөөрэ. Тэгээд цээжийг эргүүлээд өшөө доошо суугаад. Амьсгал. Амьсгалаа дандаа анзаарна шүү. Дандаа амьсгал нь гоё. Амьсгал гэдэг ахын бол аль болох тайшшаарай. Битий өөрийгөө шахаарай. За ажимхан хартыг доошлуулаад буцлаа. Хоёр гар зүрхний урд дахиад доошоо сууж өгье. За одоо өвдгийг тэгшлэн. Тэгээд зөөлхөн. За яг өвдгөө нуулж байгаа хоёр гараа газар тавьчих. Тэгээд хойдлынхаа тавхаагаар гიშгээд хоёр өвдгөө тэгшлээд үгүй. За хэрвээ ингэж ивгүй байх юм бол блоко аваад тэгээд зөөлхөн буцаад хоёр блоко аваад эсвэл урдлт чинь ямар нэг тийм түшгэр юм байвал их зүгээр шүү сандалч юм уу тий. За тэгээ буцаад түрүүнийхээ байдалд оръё. За би урдлаас нь харуулъя. Яг ингээ хоёр хөлөө тавихад чинь хоёр тавхай чинь байна шүү дээ. Ташааны чинь доор ирж байвал зүгээр шүү. Яг ингээ тавьсан чинь энэ хойдлын хөл урдлын хөлнийхөө гадна тал гарцсан ингээ гიშгцэн байх юм бол ерөөсөө доош явахгүй. Тийм болохоор энэ хойдлын хөлийг доктор тийш нэг шиг гэсэн үг тийм ташаанаасаа доошоо гэсэн үг. За тэгээд хоёр хөлөндөө нэг тийм метрийн зай аваа. Амьсгал аваа нуруу үзүүрээ сайхан урагшаа суунж өгнө. Одоо хэрвээ таны нуруу үзүү энэ чинь сунахгүй тийм ингээд бүхтийгөө дарах юм бол аль болох өндөр юмнэр төшнө гэсэн үг. Урдталтаа санал тавиад тийм. Тэгээд гой нуруу үзүүрээ сунаад өг. Тэгээд цээжиг тэгшин болоод. За хэрвээ блокн дээр гарахад нуруу үзүү маш гоё идэвхтэй болж өгч явах юм бол доошоо толгой үзүүгээ суллаа. Тэгээ энэ чинь амьсгал аваад гаргая. Одоо өвдгөө нуглаж байгаа дух өвдөг хоёроо нийлүүлчих. Дух өвдөг хоёр нийлэнгүүт нь нуруугаа бүр бүхтээлж байгаа. Тэгээ энэ чинь амьсгалаад байгаа. Одоо тэр дотор байгаа бүх организмууд ингэж шахаж өгнө. Тийм болохоор маш гоё идэвхтэй бүхтээж өгөө дуу хөвдгөө хоёрыг салахгүй. Өвдөг бол хангалттай яаж л бол яаж нугларч болох вэ? Хамгийн гол нь дуу хөвдөг хоёрыг салахгүйгээр чүд чүд одоо хөлөө ингээд хоош нь явуулаад өгөө. За зарим хүмүүс блокны шаардлахгүй гарын газар хүрсэн бол гараа газар хүрч байгаа тэгээд хоош өгөө. Тэгээс хавсгалаад гараа. Хэрэг тийг үнцгийн амьсгал аваад гаргая. Нуруугаа бүхтээлгээр дуу хөвдөг хоёроо битий залгаарай, амьсгалаад аваарай. За тавьшгий. Ааж ухаан хоёр блокн дээрээ гараа тавьж байгаа. Хоёр өвдгийг тэгшлээд нуруу зүгээрээ сунаад ичгээ тавьшгий. За одоо зөөлхөн. Өвдгийг нулаад хоошоо өвдгийг өвдөглөөд тэгээ дахиад ташаагаа сайхан суллаж өгөн тийм ээ.
Тэгээ нүд тий сайхан амраад үг. Тэгсэн мөртөөсөө гоё идэвхтэй хүчтэй болж өгч байгаа. Амсгал аваад хоёр гар одоо дээшээ болмоор их юм болвол гаргаад хоёр гарыг суллаа. А урагшны блокн дээрээ тавьж байгаа. За тэгээд за одоо блок хоёр тишин тавьчих. Хоёр гарыг газар тавьж байгаа. Хөлөө хоош нь явуулаад ширээ байрал дээр ирнэ тий. Тэгээд амсгал аваад мого үнэ байрлал хотолоо амсгал гарахтаа хоошоо үлми дээр гიშгээд доош авсан нь. За толгой үзүүх сайхан суул хайжгаад өвцгийг дэш нүргөөд дал мөрөөрөө дааш доошо даач өгнө. Өвдгийг бол яаж ч бол яаж нуулж болно тийм ээ. За одоо баруун хөллийг урагш нь явуулаад хоёр гарынхаа дунд тавьчих. Тэгээд зүүн өвдгөө тавиад өлмийг ин жигээд болж өгвөл хоёр гар ташаан дээр ташаагаа сайхан суллаа доошоо сууж өг. Амсгал авч гаргаад энэ чинь тавьши. За тэгээд хоёр гараа буцааж тавьж байгаа хойтлынхаа өлмийдэр гიშглээ. Өвдгөө өргөөд аль болох энэ хойтлынхаа өлмийдэр хангалттай гараад үг. Үсгийгөө халихгүй гэсэн үг. Тэгээд үсгийгөө хөв дээш нүргөөд тэгээд хоёр гарыг зүрхнийхөө орд эсвэл ташаан дээр өндөөлөө. За яг энэ хэрвээ болмоор байх юм бол амсгал авч гарахтаа доошоо сууж тэгээ хоёр гарыг хавсарж агаад амьсгал авч гарахтаа зүүн дохоогоо баруун гоян дээр авчирлаа. Амьсгал аваад цээжиг мушгаад хажуу тишээ гаргалаа. Айл болох доошо суугаад үг. Тэгээд амьсгал маш гоё идэвхтэй амьсгалж өгнө. Айл болох идэвхтэй доошо суугаад үлми дээрээ гараад биеийг сайхан эргүүлж өгнө. Тэгээд амьсгал нь за зөөлхөн доош гаргалаа. Хөл гарыг зөөлхөн доош нь буулгаад хойдлынхаа өвлийг чуд жоохон урагшлуулаад өвдгийг тэгшлэлээ. За нөгөө блоко байвал байруул барай. За блокны шаардлагагүй байвал хоёр гарыг газар тавьчин те. Хамгийн гол нь хоёр гарыг газар тавьхад нуруу үзүүч нь бүгдийхгүй байх хэрэгтэй. Нуруу үзүүч нь гоё тэгшгэн явж болж байгаа юм бол за тэгээ нөгөө хоёр хөллий чи хооронд ямар зай байх вүлээ те сайн анзаараарай. Тэгээд ташаа толгой чи нэг шугамд ташаа дөрвөлж. За одоо амсгал авч гаргаад толгой өгзөгөө суллаа. Тэгээд аль болох толгоогоороо түлхээ сунаад. За одоо нөгөө өвдөг гой хоёроо нийлүүлнэ. Вообще дух өвдөг хоёроо нийлүүлнэ. Тэгээд өвдгийг бол яаж тол яаж нуулж болно те. Тэгээд ухтаага нийлүүлж байгаа одоо сайхан бүхтэйж байгаад амсгал аль болох духыг өвдгийг тэгштэйл явуулаад байна. Гэхдээ духтаага салахгүй. Тэгээ сайхан чөлөөтэй амсгалаад. Гарынхаа тохоог тэгштэйл гараараа хөнгөн юугаар нь тулчин. Өндөгнүүдээр нь тэгээ өвдөг тухайн салахгүй амсгалаад гараа. Сүүлч гүнзгий амсгал аваад гараа. Аа жоохон өндөлөө. За тэгээ өвдгийг нуулж агаад дахиад өвдгөө хойдлынхаа өвдгийг доош нь тавиад үлмийг инжиж агаад амсгал аваад хоёр гар ташаан дээр эн сайхан ташаа суллээ. За гарыг тавьж агаар хөлийг хоош нь хөп татаад дөрөв хөллөө амсгал аваа сайхан хотоогоод үнэ байлал гаргахтаа хоошоогоо үлми дээр гიშгээд өгцгөө дэш нүргөөд доош харснохоо байрлал. Толгой зүгээс сайхан суллаад харц гойны доторталд дал мөрөөрөө дарж өгнө. Амсгал аваад хоёр гарынхаа дунд тарлаа. Амсгал гаргахдаа урагшаагаа томглохаад тэгээд толгой үзүүгээ суулгая. Гой өвдөг гой хөвлийн хоёр чинь нийлсэн байгаа тийм. Тэгээд толгоо суллаа.
За одоо айж ухаа хоёр гараараа дээшийг өндийлөө. Хоёргоор дээшийг нийлээд амсгал гаргаад хоёргоор зүрхний урд тайвшрий. Өөрөөрөө ажиглаад сайхан ердийн гүнзгий амсгал аваад гарга. Амсгалаа сайтар ажигла. Гүнзгий амсгал тайвшир. Ердийн төлөв байдал руугаа шилжий. За одоо айж хөлми дээрээ гараад хоёр гараа дээш нь сунглаа. Амсгал гаргахдаа өвдгийг нуглаа, доошоо суулаа, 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 суулаа. Тэгээ яг өгзөг үсгийн ойртоо дээр бүтэн энчэнэ байраарай. Айж хөлми өгзөг үсгийг ойртуулаад өвдгнөөсөө барьж агаад бүхтийлөө амсгал авч гаргахдаа хойшоогоо өөртөө итгээд өгөрлөө. За угшаа хойшоогоо сайхан өнхрөө. Аль болох хүзүү хүртлэе өнхрөн. Опа, дахиад нэг. Гой нуруундаа массаж хийгээ. За одоо айж ухаа өөрийнхөө инерцээр хөп хөндгийгөө суулаа. За матрасныхаа дунд ирж агаад баруун хөлийг урагшин чийгээд зүүн хөлийг гойныхаа дотор талцуулаа. За тэгээд амсгал аваад энэ цээжийг баруун хөл рүүгээ харуулна гэсэн. Тэгээд амсгал аваа муруу үзүг сайхан сунгаад тэгээд баруун хөлнийхөө ишгийн хуруулаа харчи. Одоо энэчнээс амсгал аваад хоёр гар дээш сунлаа. Амсгал гаргахдаа урагшаагаа яваад өвдгийг нуглаад хөлнөөсөө бариад ав. За одоо жану шиса санаа буюу өвдөг дух гэдэг нэртэй байрлалын. За энэ байрлал маш гой сунгахынхаа хажуугаар хөвлийг эцэг маш гой ингэж яаж өгдөг. Одоо шахаад те угаасаа та нар одоо хийхэд мэдрэгдэн. За одоо амсгал авч гарахдаа өвдөг дух хоёроо нийлүүллээ. Тэгээ амсгалаа дараарай. Одоо айж амхан аль болох хөсгийгөрөө жий гэдэг. Тэгээ нуруугаараа бүхтийгөө хөлнөөсөө барьсан хэвээр хөлнөөсөө татаад тэгээ энэ чинь амсгал юм. За яг хэрвээ энэ байдлыг та хийхэд ерөөсөө аюу хэцүү амсгал чинь давчтаа хэцүү байх юм бол хоёр гарыг нөгөө уяагаараа тий хөлөө барьж агаад тэгээ энэ чинь ингээм амсгалж болно шүү. Цээжиг гой тэлхээ. Цээж чинь хувигтахад хэрвээ таны өөрчлөс ингээ хаагдаад энүүгэр чинь татаад амсгалж чадахгүй байх юм бол яг энэ гоё ингэж барьж байгаа тэгээ амсгал нь гэсэн үг. А болж байгаа хүмүүс нь дуух өвдөг хоёр нийлүүлээд хөлгийн хаоснаас бариад тэгээ энэ чинь амсгал. Хөлгийнхоо үзүүрээс маш гоё өтөвтэй татчихагаад тохоог доошлуулаад тэгээд дуу хөвдөг хоёр нийсэн чигээр амсгалаад байна. За тавшир. Эсрэг тал руугаа зүүн хөлийг чигээд баруун хөлийг гойны дотор тал тавиад тэгээд сайхан цээжийг эргүүлээд зүүн хөлнийхөө одоо зүүн хөл рүүгээ харуулад цээжийг эргүүлээд өгнө гэсэн. За тэгээд сайхан нуруу үзүүг зүгээр дээш нь сунгаж агаад нэг гоц чих суугаад болмоор авах юм бол хоёр гараа дээш сунглаа. Амсгал гаргаад урагшаагаа яваад хөлөө барьж агаад өвдгийг бол нугалж олно тэ эхлээ. Тэгээ хөлөө бариад авчин. Одоо тэгээд хэрвээ та илүүлэл чинтэй байх юм бол хөвлийгээ гой ингээд бүгд ингээд татж агаад тэгээ гоин дээр авчи тавьчихдаг байхгүй юу? Тэгээ амсгал авч гаргаад дух шин өвдөг хоёрыг нийлүүллээ. Тэгээ өсгийгөр доош хоошин чийгээ эн тохоогоо доош нь дараад хөлнөөсөө барингаа. Тэгээ амсгалаа тавьж гинэ. Сайхан бүхтийгөө үсгийгөө чийгээ амсгалаа тавь. Айл болох энэ юугаараа хоошоогоо энэ юугаараа ингэдэглээ. Бүслэхийн нуруугаараа хоошоогоо болохыг хичээгээрэй. Цээжэрэ биш бүслэхийн нуруугаараа хашгаа.
Тэгээс ахаа амсгалаад байна. Яг энэчлээ ингээд хамаг би хаяхгүй штэ. Зүгээр ингээд бүх би гар хөлөөсөө сул хайчаад тэгээ амсгалаад ахын бол зүгээр нэг тийм зүдэрсэн юм болоод хөвөрчин. Тийм болохоор гой гар чинь идэвхтэй. Тэр хөл ингээд яг энэ нуруу бүсгийн нуруугаар хоошоогоо ингээд жийж байгаа юм шиг мэдрэмжээр тэгээ дух өгдөг хоёроо нийлээ. Тэгээ амсгалаа шүү. Тэр хөлийнхөө энэ үлми мүлми энтэлх юм. Бүх би идэвхтэй байхгүй болвол нөгөө ингээд захаасаа эхлээд нэг хэсгийг ингээд сул хайчих юм бол тэгээ яг энэ байрал дээр хүмүүс бүр юу хийгээд байгаагаа мэдэхгүй сонирхолтой явж идэг. Тийм болохоор бүх биеэ мэдрээд идэвхжүүлээрэй манайхаа. За сүүлчийн удаа сайхан гүнзгий амьсгал аваад гаргая. За тавьшгүй. Дээшгээ цээжээ сайхан дээшлүүлээ. За хоёр хөлийг чийж байгаа. За одоо хоёр хөлөөс хоёр гарыг хоошин тавьж байгаа. Сайхан сэтрээд өглөө. За одоо нэг сайхан хоёр гарынхаа алхын тэг урагш нь харуулж хоошоогоо ингэж тавьж байгааг амсгал аваад нэг цээж гой дилгээд тэгж байгаа тавьсуул. Толгоогоо хоошоогоо хайцсан ч болно. За нэг сайхан цээж дүр амсгалаадах. Сайн түрүүн ингээд дандаа бүгдэж байгаа амсгалаад байсан тийм. Тэгэхээр одоо сайхан цээж дилгэж байгаа тавьсуул. Яат их гүнзгий амьсгал аваад гаргая. За одоо амьсгал авахдаа өгцгөө дэш нүргэнэ. Хөп. Төв сайхан цээжиг дэлгээд толгойг хойш нь болгонгоо өгцгийг дэш нүргөөлээ. Толгоороо хойш болгонгоо өгцгийг дэш нүргөөд амьсгалаа даваарай. Маш гоё төвтэй, маш гоё. Төвчээрээ манайхаа зааж юмхан тааш өгцгийг зөөлхөн тавиад дахиад сэжиг сайхан дэлгэж байгаа тийм амьсгал тайшир хаа нэг энэ тэнд чинь чичрээд байна уу тэрийг ажиглаад гоё юм бүгд бие сайхан суллаа тайшир тийм амьсгал за одоо хоошоо тохолдоод юу тохоогоо гараа суллаад гээ. За одоо буцлаа. За тэгээ өндийгөө. За одоо юу яа? Баруун хөлийг гойныхаа гад зүүн гойныхаа гадна талд оруулаад за тэгээд зүүн хөлөө нуглаад хоошоо чигээд өгнө. За би хойтлоосаа харуулхад яг энэ үлми чи хоошоо чингээд уртлын чөнгөл тавхан газар хүрч байгаа. За одоо энэчээс баруун гарыг хоошоогоо сайхан тавьж байгаа. Амьсгал аваад зүүн гарыг дээш нүргөөд хангалттай дээш нүрг. Тэгээ амьсгал гаргаад баруун тохочин биш зүүн тохочин баруун хөлнийхөө гадна талд ирж байгаа тийм. Тэгээд бүр бол за энэчээс тэгээд амьсгал авч гаргаад мөрийг хайтлынхаа мөрийг хоош нь дэлгээд өг. Тэгээ бүр болмоор байх юм болов тохоог тэгшлээд өвдгнөөсөө барина даа. Тэгээд амьсгал авч гаргаад хоош гарай. За одоо энэчнээс яхаа амьсгалаад гарай. Харц баруун гарын баруун тохоог вши баруун юугаа мөрөө давуулаад харна гэсэн үг. Заа дээр сайхан амьсгалаад байна. Айл болох нуруу үзүүр амьсгал авахдаа нуруу үзүүрээ дэше ургана. Бүхтий ч ол хоошоогоо ингээд суугаад авахгүй шүү, тэ. Маш гоё нуруу үзүү тэгшгэн. Тгээ хоошоогоо. За энэ гарыг ингээд барихад маш эвгүй байх юм бол гарыг ингээд тавьчих болно. Тгээ хоошоо хараад байна. За бүр болмоор авах юм бол зүүн гарыг гойны дотор талд оруулж агаад хойдлынхаа гарыг мушгаар барих гэсэн үг. Тгээ хоошоо хараад амсгална. Хамгийн гол нь амсгалхаар маш гоё чигэд байна. Сүүлч удаа амсгал аваа муруу зүр өшөө дээшээ ургаад
Тэгээ хацыг бүр өшөө тултлан хойш нь явал. За тавши. Гараа суллаа. Хөлийг жийлээ. За одоо эсрэг талдаа тий. Зүүн хөлөө баруун хөлийг давуулаад тэгээ баруун хөлөө нуглаад хойш нь явууллаа. Тэгээ суудлын хоёр яс чинь газар ирж байгаа тий. Тэгээ нөгөө зүүн хөлөө тий доогор норсон бишээ баруун хөл доогор норсон баруун хөлийг сайхан үлмийн хөрн чигээр тэгээ тавхаага газар тавиад өгнө. Тэгээ сайхан зүүн гарыг хойш нь тавьж байгаа амьсгал аваад буруу зүгээр гой сайхан дээшээ цих болоод тэгээ баруун гарыг хангалттай дээш нь сун хангалттай дээш нь сунгаж байгаа тэгээ гойныхаа гадна тал тавьчихаа тавилаа. Амьсгал авч гаргаад хоошоо цаа сайхан амьсгалаад үг. За болмоор ингээд гарыг хичээлийг буруун ом тарин ушаад өндөрлцгөн. За ом тарин маань ом гэсэн хэвээр биднэрийн бүхий л бие сэтгэл санааг маш сайхан сэргээж тайвшруулж сэтгэлийг нэгэн үзүрт болгодог байгаа. За бүгдээрээ нэг амьсгал авч гаргаад дахиад амьсгал аваад гарахдаа ом тарин ушаа. Ингээд ч бүр амьсгал авч чадсан юм байна. Цараа манайхаа битүү өрөөш хараа. Гарыг хоошо идэхтэй тавьж байгаа. Тэгээ хоошоо яваад байна. Аа. За зэрэг гарын чинь яг өөрийгөө одоо ажилласан. Тэгээ өөрийгөө шахахгүй. Болоогүй байхдаа өөрийгөө шахаж байгаа. Тэгээд өөрийгөө даа дэмгүй байдлаар орж идэг. Тэгээд болохоор өөрийгөө сайн сонсоорой. Аа. Амьсгал авч гаргаа гэж хэлсэн. За тэгэхээр сүүлч удаа амьсгал аваад гарахдаа тултлан харж өг. Ажмар хоёр гараа хавсраад зүрхэн тушаанд авчираад за биеийг сунгаад хоёр өсгөө өөрөөртөө хөвөөд гарч байгаа. Тэгээд хоошоо өрчлөлтийг ажиглаад ердийн гүндгийг хавсгаад дахир сүлийг өргөөд ээ дил гэж өгнө. За хичээлдээ идэхдээ оролцсон та бүхэндээ баярлалаа. Гоч нааж байгаа шиг мууга наа. Дриг сайхан өнгөрүүлээрээ толгойг өргөж жагаад хүзүүг сунгаж жагаад хоошоо тавьж өгнө. Тэгээ хоёр гарыг дээш нь өргөөд алгын дээш нь харуулаад биеийнхаа даруй доош нь тавилаа. Амьсгал авч гаргаад бүх биеийг сайхан суллаад үгүй тайвшри. За одоо сайхан өнөөдөр ажилласан бүх булчин шүрмэс юу байдгийг бүгдийг сайхан суллаа. Маш сайхан тайвширч байна. Өдөө хөнгөн анаад хоёр шүдэндээ зай цавсар гаргаад хилээ тагнаандаа хөргөж агаад доотлихоо өрөөг бүр суул тавьчин тий. Тэгээд доошоогоо цээж, дал мөр, гидэс ходоод ерөөсөө бүх биеийн организма мэдрээд тий сайхан тайвшруулна. Доошоогоо арцаг ташаа. Гой өвдөг шилэв шагаа. За тэгээд гарын бүхий л гарынхаа бүхий л хэсгийг мэдрээд хөлийнхөө бүхий л хэсгийг мэдрээд амьсгал авч гаргаад бүгдийн сайхан суллаад. За тэгээд альва бодлыг сайхан ажиглаад ямар нэг бодлыг ерөөсөө цааш нь төсөөлж ургуулж бодохгүй зүгээр л бодол орж ирэнгүүтний ажиглаж өмрөөд тэгээ шаваа санаа дээрээ багтаа 2 минут болмоор байвал 5-10 минут жамарсан болно. За ингээд өнөөдрийн маань хичээл зүгээр өндөрч байна. Хичээлдээ идэвхтэй оролцсон та бүгддээ баярлалаа. Өөрөө өөртөө талархаарай. 21 хоног маань маш сайхан болж өнгөрлөө.
та бүгдтэй талархаад башгүй. Хүмүүсийн үлдээсэн сэтгэлдээ битсэн захидлуудаас маш их урам авч байгаа бүгдэнд нь маш их баярлалаа. За ингээд тайвшрий. Хүн амлалтанд ороод шавар санаа. Маргааш их хичээл дээр уулзцай. Намасте.